цусд сувг үзүүлж бай. (1965 онд үйлдвэр комбинатын 1-р байрны гадаа онц ноцтой хүн амны хэрэг гарчээ. Тус байранд оршин суух пүрэвжөө гихчээр цагдаагийн хэлтэст яарч сандран мэдгдснээр энэхүү ноцтой хэргийн улбаа тавигджээ. Хүний алтан амийг хөнөөсөн энэхүү хэргийг цагдаагийн дэд хурандаа лам завын хорлоо яарвчлан шуурхай судалж мөрдснөөр 5 хоногийн дотор гэмтэтгээдийг илрүүлжээ. Сэргийлхийн бие бүрэлдэхүүн бэлэн байдал зарлаж хэргийн газар дэд хурандаа хорлоо биечлэн очтол нийлээсэн цусан дунд нэгэн үл мэдэгдэх хүн доош хагас төрүүлгээ харан хэвтэж байжээ. Түүний судсыг барьж амьсгалыг нь чагнатал зүрхэн зохихгүй болж бие нь хөрсөн байлаа. Машины гэрэлд үхлийн хувцсанд үслэг хийхэд зүрхэн тушаа газар ямар нэгэн хурц үзүүртэй зүйлээр жижиж хатгсан мөн их хэмжээний цус алдалтаас болж амь алдсан болох нь тогтоогджээ. Талигачийн биеэс бичиг баримт гих зүйл олдоогүй дээр өмссөн хар өнгийн савхин хүртэх нь урагдсан байж. Ингээд талигач чухам хэн болох, яагаад үгсэн болохыг тогтоохоор цагдаагийнхан хэргийн газрыг хамгаалалтанд авч цогцсон шинжилгээ хийлгэхээр шүүх хэмлэг рүү явуулжээ. Энэ хооронд сэргийлэхийн ажилтнууд хэргийн газар хэмжилт хийж холбогдох хүмүүст гэрчийн этгээд байж болох талаар тандалт явуулжээ. Ингээд үүр цайхын алдад хэрэг гарсан газраас холгүйхийн хогийн савнаас хүний амь хөнөөсөн байж болох хүйтэн зэвсэг цустай хутга олджээ. Хүний амь хөнөөсөн алуурчин ихээхэн сандарч мэгдэхдээ гэмт хэргийн гол баримтаа ойролцоо хогийн савнд чулуутсан болох нь тогтоогджээ. Бүтэн шөнө хэргийн газар сураг ажиг тавьж ажилласан дэд хурандаа хорлоо болон сэргийлэхийн ажилтнууд хавь ойрын зоогийн газар орон сууц албан газруудаас гэмт үйлдэлийг үйлдсэн байж болох хүн гэмт хэргийг харсан байж болох гэрчийг хайж тодруулах ажлыг эхлүүлжээ. Гэтэл хэрэг гардаг өдрийн орой комбинатын дэлгүүрээс урд өмнө үзэгдэж байгаагүй 3 халамцуу хүн 2 шил архи авч хар шилтэй нэгээр мөнгө төлгөж туранхай өндөр малгайтай хүнийг загнаж байсан тухай мэдээлэл олджээ. Мөн ахуй үйлчлэгээний 3 дугаар байранд хэрэг гардаг шин тэдний хуучны танилд орилог гихчээр үл таних өндөр шовгор малгайтай залуутай орж ирсэн. Тэд шууд нойлын гөрөөнд орж хоорондоо хэрэлдэж байгаад гар нүрээ угаасан болоод цай уун дуулгүй гарч явсан. Согтуу байсан. Гэх мэдээлэл цагдаагийнхны сонирхлыг татжээ. Энэ бүхнийг сэргийлэхийн ажилтнууд шуурхай нягтлан зөвлөд дорилог гихч этгээд рүү эрлийн гол үзүүрийг чиглүүлжээ. Дорилог гихч хэн болох, юу хийдэг, хаана байдаг, түүнтэй хамт шөнө явж байсан этгээд хэн болох, ямар зорилготой хамт явсныг тодруулахаар шалгалт тандалт явуулснаар үйлдвэр комбинатад нэлээд нэр нөлөө бүхий атман бужгар дорилог гихчийг олж тогтоожээ. Бужгар дорилог нь зоргол хайрхны уурхайд ажиллаж байсан бөгөөд дэд хурандаа хорлоо дорилгийн хамсаатан болох шовгор малгайтай эрийг түүнтэй цуг уурхайд ажиллаж байсан байж магадгүй гих сэжиг таамаг гаргасан байна. Ингээд дээрх таамаглал сэжгүүдийг хооронд нь нягтлж харьцуулан дүгнэлт хийж үзэхэд дэлгүүрээс үдэш архи авч гарсан 3 хүний нэг нь учир битүүлгээр алагдаад нөгөө хоёр нь танил гих айлд орсон байж болох таамгийг дэвшүүлжээ. Сэргийлэхийн ажлын хэсэг дахиж шуурхай ажилласнаар сэжигтэн дорилог өндөр нурууд туранхай залуу хоёрыг гос сэжвэр болгон шалгахаар яв цав тогтжээ. Ингээд эхний эрлийн үзүүр дорилог дээр буусан бөгөөд эрүүгийн ажилтнууд бүрэн хэмжээгээр эрен сурвалжлах ажлыг нягт уялдаатай явуулснаар бужгар дорилог гихчийг илрүүлж газар дээр нь баривчилжээ. Дорилгийн зоргол хайрхны уурхайд ажилтай далхаа гихч өндөр туранхай залуутай нэг айлд орж цай уугаад гарчээ. Тэгээд дараа нь салж явсан байна. Гэвч дорилог би юу болоод байгааг ойлгохгүй байна гэж нэлээд мэлцсэний эцэст далхаатай би гудамжинд санаандгүй таарсан. Тэгээд жаахан арх усны өмнө комбинатад ямар хэрэг гарсныг би сонсоогүй, их согтсон байсан. Далхаа зоргол хайрхан руугаа буцаж яваа биз. Би далхааг мэдэхгүй. Их зэрэгээр илт зөрүүтэй мэдүүлэг өгчээ. Гэвч дэд хурандаа хорлоо болсон явдлыг дахин хянаж үзээд бужгар дорилгийг сэжигтнээр татсан байна. Мөн дорилгийн хамсаатан гих далхаа гихч өндөр залууг яаралтай олох үүднээс зоргол хайрхны уурхайн даргатай очиж уулзжээ. Тэгтэл уурхайн дарга манай ажилчин далхаа хэд хоногийн өмнө эхнэрээ Улаанбаатар хотоос авчирна гэд явсан. Гэвч тун удалгүй хүрээд ирсэн. Одоо тэр гэртээ байгаа. Ер нь далхаа бол их хөдөлмөрч хичээнгүй хүн л дээ. Хаяа арх уудах нь үнэн. Сайхан тэр оны урлагийн үслэгт алтан медаль авсан. Ямар нэгэн гэмт хэрэгт холбогдох хүн биш. Гих зэрэгээр өмгөөлж хамгаалжээ. Харин бужгар дорилгийг одоогийн хэллэгээр бол нилээд доош нь хийсэн байна. Тэрбээр дорилог гих шитгээд манай зоргол хайрхны уурхайд ажиллаж байхдаа арх дарс их уудаг байсан. Заримдаа бусдыг уруу татаж танхаардаг байсан. Тийм учраас дорилгийг бид ажлаас нь хаалсан. Дорилог бол туйлын үл бүтэх итгээд тэр ер нь хүн алчсан байхаас ч сийхгүй нөхөр. Нэг битгий хэл 2-3 хүн алах тийм л өөдгүй нөхөр. Түүний хүн алчсан гэт би оогт хэрэгэлцэхгүй. Гих зэрэгээр буруутгажээ. Гэвч цагдаагийнхан далхайг уурхайн даргаар нь сэжиг авахуулалгүй дуудуулж хүн амны хэрэг сэжилэгдээд байгааг нь мэдэгдмэгцээ. Гэрт нь эд мөрийн баримт болох тухайн хэрэг гарах үед өмсөж явсан дээл хувцас байгаа хэсэг талаар үслэг хийж зарим нэг зүйлийг битүүмжлэн хураан авчээ. Ингээд тэр оройдоо далхайг Улаанбаатар руу авч явахдаа та ямар хэрэгт татагдж байгаагаа сайн мэдэж байгаа.
Тиймээс өөрөө хийсэн хэрэгээ эхнээс нь дуустал тодорхой яар. Зам урт байна. Болсон бүх процессыг бид 100% мэдэж байгаа. За яриад байгаарай. Гих зэрэгээр тал талаас нь шавдуулсан байна. Далхаа минжид л улааж хэсэг сууснаа. Би хүн алсан. Нэгэн талчсан юм чинь хичнээн нуугаад яах билээ дээ. Хорвоо ямар миний санснаар болох биш дээ гэж уйлан дуулжээ. Ёстой л нөгөө санчиг явтал сэтгэл дургаад болдоггүй. Саны гэтэл санснаар болдоггүй хорвоо гихч нь болсон байна. Тэгээд тэр доорх мэдүүлгийг урсгажээ. Манай авгай хотын нэг хүнд сайн болсон. Энэ л гай боллоо. Би гэж бүтлгүй толгой авгаагаа авчирхаар тэр өдөр хот руу явсан юм. Гэтэл хоолны газар дөрөлгтэй таарсан. Дөрөлг нэг хүнтэй хоол идээд сууж байсан. Би тэдэнтэй хамт суусан. Дөрөлг манай найз гээд талигаа жамар сайхныг танилцуулсан. Гэвч амар сайхан намайг хөдөөнөөс ирсэн гэдгийг мэдчихээд илэрхий дээрэнгүй хандсан. Учир нь би өрөөсөө төрөвчөө гаргаж пив авахдаа байгаа бүх мөнгөө түүнд харуулчихсан юм. Цалин бусны дараа хот руу явсан учраас би мөнгөтэй байсан. Миний төрөвчөнд дараасан шар халзан 107 ширхэг байсан. Тэгтэл талигач амар сайхны нүүц сэргэж чи чинь ер нь ихээхэн бэл бэнчинтэй нөхөр байна шүү дээ. Ахта ганц шил юм аваад өгчих гэж шаардсан. Тэгэхээр нь би яахав сайхан танилцсны хэдүүлээ сайхан уйлдаа гэж хэлээд нэг шил архи авч өгсөн. Мөн хоолны мөнгийг ч даасан. Удалгүй хоолны газраас гараад дахин нэг шил архи авч уусан. Тэгээд явах гэтэл талигач амар сайхан эр хүний замын хүзүү урт би Улаанбаатар хотыг алган дээрээ байгаа юм шиг мэднэ. Би бол үйлдвэр комбинатын атмааг амар сайхан гихч байна. Намайг хүмүүс хутаг амраа гэдэг юм. Чамд би тусалсан шиг тусалж чадна. Би бол хорглоо тоосон гөлөг биш энтергээд байхаар нь түүнд итгээд хамтдаа дөрөлхийн танилынд очихоор болсон. Тэгээд үйлдвэр комбинатын дэлгүүрээс нэмж 2 шил архи авч хувааж уугаад нөгөө оч хайл руугаа явсан. Шүн харанхуй хүйтэн зэврүүн байсан. Ер нь би ийм юм болно гэж огт санаагүй. Дөрөлхийн сайн таньдаг ах гэхээр нь л талигаач итгэж байсан. Тэгээд дөрөлхийн танилынд очих гээд явж байтал амар сайхан намайг заамдаж аваад мөнгө өг гэж шаналгасан. Би өгөхгүй гэсэн. Тэгтэл тэр миний шанаараа хүчтэй дэлсээд авсан. Дараа нь илэг рүү өшгөлсөн. Би унаад босохдоо гутлынхаа төрөнд байсан гутгаа гаргаад шууд л дүрж орхисон. Болсон явдал ердөөл юм. Дараа нь дөрөлг хан налаа зогсож байсан намайг заамдаж аваад чи хүн алчглаа гэд өрлөөд байсан. Бид хоёр сандарсандаа шууд зугтаасан. Эцэст нь дөрөлг надад хандаж одоо чи хотод байж болохгүй. Маргааш өглөө хэд зоргол хайрхны уурхай руугаа яв. Тэнд очиод бүгчгсэн байхад чамаа хинч мэдэхгүй. Хэрвээ ичлэгдсэн тохиолдолд өөрөө хэрэгээ хүлээгээрэй. Би хичээндээ орлоо гэж хэлсэн хэмээжээ. 1977 онд Хүний аймаг хэмээх уран сайхны кинод дэлгэцний анх гарч жүжигчин Төмөрбаатар Цэрэн давг гүр базаанаар од болж байлаа. Уг кинон дээр Төмөрбаатарыг хүн хутгалаад алчсны дараа жүжигчин Цэрэн давг гүр базарыг буюу киноны гол дүр Саруулыг заамдаж аваад чи одоо хэд хоногтой гэрээс гарч болохгүй. Баригдсан тохиолдолд та нар хэрэгээ хүлээгээрэй. Би хичээндээ орлоо гэж хэлдэг. 1965 онд гарсан дээрх хэрэгээс үүдэж Хүний аймаг киноны зохиол бичигдсэн гэдэг билээ. Ер нь ч тэгээд уг хэргийг Хүний аймаг кинонд тусгалаа олсон гэж цагдаагийн Ахмад ажилтнууд үздэг юм. Зөвхөн далхаагийн мэдүүлгээр дээрх хэрэг шийдэгдчихсэн юм биш. Хэргийн газраас олдсон хутган дээр далхаагийн хурууны хэ байсан. Дээл хувцсан дээрээс нь хохирогчийн цусны тол бэлэрсэн гээд баримт сэжиг нотлохоо яв цав таарчээ. Далхаа хохирогчийн зүрхэн тус газар хутгаснаас их хэмжээгээр цус алдаж газар дээрээ нас баржээ. Энэхүү ностой хэргийг цагдаагийн дэд хурандаа лам завын хорлоо зөв чиглэл гаргаж мэрэгжлийн өндөр түвшинд шуурхай ажилласны үр дүнд 5 хоногийн дотор илрүүлсэн байна. Талигаачийн буруутай үйл ажиллагаа нөлөөлсөн, аргагүй хамгаалалт хэтрүүлсэн гэдэг шалтгаанаар далхаад 15 жилийн ял оноожээ.